За энэ 2012 оны 7 сарын 1-ний бүдлэнтэй явдлыг бол улс их хурлын дарга тухайн үед байсан дэмбэрэл дарга. За энэ ерөөсө гар аргаар тоолсноос болоод бөөм бүдлэн боллоо гэж хэлсэн. За нөгөөх нь Баянзүрх дүүргийн засаг дарга байсан Монгол ардын намын дарга ган төмөр болохлээр ер нь энэ одоо гар аргаар тоолхлоор дээрээс одоо дарамт үзүүлээ тэрийг гарга энийг гарга гэд ингээд байх юм а гэж бас уус орон дээр мэддэл хийжсэн шүү. Тэгээ зүгээр одоо юу гэхээр нэг нам ингэж өөрсдөө ийм ярьж ярьжгаад өнгөрсөн парламентын гишүүдийн дотор сууж байгаа. За тэгээ ерөөсөө энэ одоо энэ гар аргаар алин болгоё явах юм бэ гэд энэ автоматжуулсан системийн энэ одоо машины асуудал